За. Явцсан уу? За, яг одоо Met Gala шоуны маань зочд маань ирсэн байна. Одоо тэгээд зочдоогоо угтан авцгаая бүгдээрээ. За, эхний зочин сайхан бэлэг ангийн дарга. За, what's up? Шинэ оны минь. Busy. А, шинэ За, оны шинэ. минь. За. Одоо их сонирхолтой орж оруулнаа. За, ингээд өөрчөө их гоё харагдаж байна. Гоё харагдаж байна. Үнэхээр гоё бэлдэж ирсэн байна. Энэ хүзүүний зүйлт хэнийх вэ? Аа, шууд юу хэнийх гэж асуух юм уу? Тийм шүү дээ. Хэнийх. За, энэ хүзүүний зүйлт маань манай найз охиных. Өө, тэгжил таараа. За. За. За, одоо Юу асуумаар байна? Энэ гон чинийх вэ? А, энэ үү? А, энэ бас манай найз охиных. А, тэгтээ манай найз охины өвөө нь, өвөөгийнх нь. Өвөөгийнх нь одоо бэлэг те. Тэгээд нөө нэг юу гэж би амар гоё юм тайлбарлаа. Энийг нөө нэг хайртай залуудаа ер нь нөхөртөө өмсүүлнэ гэж хадгалсан юу юм байлаа. Пижак энэ надаас ах 96 оных. Надтай ойролцоол юм. За. За, баярлаа. Шинэ оны минь сайхан баярлалаа. Бус нь бүгдээрээ минийх шүү. Тэгэл нэгдлийн дараагийн ээлжид нэгэн үзэсгэлэнт бүсгүй. Бид нэг гэр бүл киноны гол дүр. Жими Намин гэрэл. За. Шинэ оны минь. Шинэ оны минь чамд ч гэсэн үнэхээр сайхан харагдчих дээ. За. Миний найз бас үнэхээр стил имижийн тэнгэр юм бас тий. Бас хин намайг ингэж хэлэх бол гэ хүлээгээл байж илаа. За, Түүний баяр. тэр шигтгэн мэтгэл амар. Өөрөө бол үзэсгэлэнт харагдаж байна. Яг л нэг цаслууга гялтсан. Би энийг нөгөө нэг юм тий 67-аад оны эгчнаасаа санаа авсан юм. За. Хинийх вэ? Мэдгүй мэдгүй. Мэдгүй. Тий, зүгээр л яг хаа энэ жил нөө улаан тэрхүү жоохон модонд ороод тахаар улаан тэрхүү өмсмөр санагдаад тэгээ өмсчихсэн. Гоё харагдаж байна. Баярлалаа. Нуулан цүнхэн ч бас гоё харагдаж байна. Хинийх вэ? Аа, тэр Энийг өнөөдөр баян зэрэг цахаа судалдаж авсан юм аа. Үгүй, энэ чи хэд юм бэ юм уу? Аа, бас байж болно. Хэд хийдэг вэ? Наа чи хийдэг. Баян зөрөх цахаа. Энийг баян зурцаагаас 12 мянга төгрөгөөр ийм зүгээр ийм юу аваад, ийм кошлок шиг юм аваад, тэгээд өөрөө энэ нөгөө нэг энэ ос шиг хийсэн юм. Өө, уран бүтээлч. Ийм л хөдөлмөрч уран бүтээлч хүн дээ. За, баярлалаа. Сайхан баярлалаа. Ширээн дээрээ суухыг урьж байна. За, баярлалаа. Эй, за, үрээ үр цас сайн уу? Баярын мэнд. Баярын мэнд, шинэ оны мэнд. Шинэ оны мэнд яа. Үнэхээр гайхалтай үзэсгэлэнтэй харагдаж байна. Баярлалаа. За. Шинэ оны догтлол хэр вэ? Байна шүү дээ. Зөндөө хүлээлээ. Олон хоног хүлээлээ. Хүлээсэн. Угаасаа хүлээгдэх юм. Хүлээгдэх ёстой шоу болсон байгаа маа. За. Өмсөн сайхан энэ гадуурх өмссөн зүйл нь хэнийх вэ? Минийх зориулж авлаа. А, зориулж авсан юм. За, хэдээр авсан бэ? 245. Үний үнийг ингэж хэлэх юм уу? А, баярлалаа. Үгүй, болно шүү дээ. Гоё шүү дээ. Гоё юм. Үнэхээр зориулж ингээд ирсэнд баярлалаа. За, тэгээд ширээндээ суухыг урьж байна. Нэр нь бичээстэй байгаа. За. Huawei уран бүтээлийн нэгдлийн үзэсгэлэнт нэгэн гишүүн жижигэн маань Намын Эрдэнэ маань ингээд шинэ жилдээ хүрэлцэн ирсэн байна. За, сэтгэлээр нь. Сайн байна уу? Үдээрэнд норой минь да. Шинэ жилийн мэнд хүргэе. Сэтгэл гоё байна. Нэг юм гоё улаан хисний ясалд оролцож байгаа юм шиг мэдрэмж надад сая дөнгөж сая төрж байна. Тэгээд сайхан байна. Өнөөдөр их сайхан өдөр болох байхаа. Тэглэгээ яах вэ? Угаасаа гоё өдөр болно. А, за. За, энэ сайхан бэлдэж ирсэн дресс нь хэнийх вэ? Минийх. Тий, би нөгөө нэг шинэ жилдээ зориулаад хус тэ өөрийнхөө санхүүнээс төсвөнөөс гаргаж худалдаж авсан байгаа. Тий. Яг хөө нэг амар тийм юу гэж сонин содон юм байхгүй. Зүгээр өнөөдөр тий маш хөөрхөн. Үзэсгэлэнтэй гоё л шүү дээ. Барби луга. Аа, за. Үнэхээр гайхалтай байна. За, тэгвэл суудалд нөрж байна. Аа, нэр нь бичээстэй байгаа. За, За, сайхан баярлалаа. баяр сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За, хүн байна уу? Аа, за, за, сайн. За, за, гурав. За, манай зохион байгуулагчдын маань нэг гишүүн одоо ингээ өдөр шөнөгүй сайхан энэ үйл ажиллагааг би болгох гэж ингэж хамтдаа явлаа ингээд энэ одоо энэ хүү сайхан газрыг ингэж олж ингээ те сайхан зохион байгуулагч хийсэн хонгороо маань одоо ингээд өөрийнхөө лүкийг танилцуулах гэж байна. Оо оо, тийм үү? За, танилцуул. Яна. Юу штэ, зүгээр ингээл бодож байгаа л аа бодож Бодож байгаа байгаа л юм уу? ингээд захиалаад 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 өмсч үзээгүй сая энэ дээрэл бүгдийг нийлүүлээл өмслөө. Аа, хүний юм байхгүй, хэнийх хэнийх гэсэн юм байхгүй. Аа, өөрөө авсан, өөрөө захиалсан, өөрөө захиалсан тийм юм да. Дандаа өөрөх. Аа, энэ энэ Хэлчих юм. Ээл хэл хэлнэ шүү дээ. Игчих. Аа тийм. Игчих. Би бол одоо бүхэл бүтэн гуйлга ингэ явж шүү дээ. Сая очиж авсан игчих. За ихчийн юм байна шүү. Ямар ч Байна, байна. хүн болгонд яаж яаж чадсан шинэ жилдээ хүний юм авдаг л байхгүй тий. Тийм ээ. Би сая энийгээ хэлээг байсан л айгүй муухай худлаа Тийм болчихсон худлаа байна. болчихсон шүү дээ. Игчдийн үзээ дараа нь энэ хонгороо ямар зөв юм миний хичээний. Тийм. За шинэ оны минь тэгээд сайхан баярлаарай. Тэгээд Баяртай. Йоо ёо. Баярлалаа баярлалаа. Сайхан баярлалаа. За. За бай. Ширэнд нөрж чинь. Ширэнд нөрж чинь чи ажиллаа юу? Суун суучаад ажил. Үгүй 10 жилийнхэн бас бүр бүр сайн мэдэх байх шилжилт киногороо. Ингээ хэлчихэд одоо мөнгөд яг алуулна. Одоо удахгүй бас бас маш том уран бүтээлд орсон нэгэн эрхэм хүн мөнгөн очир. За ингээд сүртэй маш сүртэй дуудуулж ирлээ шүү. Би ингэж хүмүүсийг дуудаагүй шүү. Тэгээ сүүл нэг хэлсэн үгнээсээ уучлалт гуйгаад ингэж дуудана. За зүгээр. За баярлалаа. Оо яагаад вэ? Үгүй үлээхгүй. За шинэ оны мэнд. За шинэ оны мэнд. За үнэхээр гайхалтай. Үзэсгэлэнтэй. Хөөхөн look бүрдүүлээд ирсэн байж За шүү дээ. баярлалаа. Жоохон шороо олцсон мөн уучлаарай. Сая гадаа. Аа, за. За энэ look ний учир жонцсон гоё look гоё тайлбарлаад өгье. Ер нь байх нь бэлдэж амжаагүй байж чад яг орохгүй байж магадгүй байж чад би нөр гинт орсон. Тэгэл яг нөө өөртөөс ингээл гонж альчуур цамц тэгэл ингээл бүрдүүлээл. Оо яг өөртөөс нөө хүний юм байна уу? Тэг хинээс авсан хинийх вэ гэдэг. Хүний юм хүний юм энэ өмдөл байна да. Хинийх вэ? Аа дүүгийн өмд байгаа. Аа за. Дүүн их гоё стиллэг өмд өмсдөг юм байна. Гайхалтай. Өөр Би зааж өгсөн. Босон. Тэгэл минийх л байна да. Аа гайхалтай. Сайн нөө өвжи бро найз маань амар үнэтэй цагаа зүгэг гээд явуулахаар яхан яхан гэж зүүсэнгүү. Аа Тэгээ миний цаг нөө манай ингээ ундралт байгаа. за. Ундралыг орж ирэхээр л асууя да. Тий. Эртнэ байгаа гэсэн. Оо тийм үү. За за. Тийм байна да. За шин. Чи баярлалаа. Чи өстө бас гоё болсон байх. Оо баярлалаа. Энэ цөөхөн ийм соёлтой хүмүүс ондоо юм аа. Цөөхөн идэв нь л намайг магтлаа. За ширэнд нөрж байна. Тэр ордлоо шир. Үнэхээр нэр хөлнөөс хөлнийхөө шагаанаас ах толгойнхоо үзүүр хүртэл хүнээс гуйсан юм байгаа маа гэнэ. Манай багш маань. За эрхэм хүндэт миний багш. Ангийн багш. Монгол улсын ардын жижигчин Жагдамбын Ламхүү гэдэг хүн маань одоо манай энэ цэнгүүний хойморт хүрэлцэн ирсэн байна. За шинэ оны мэнд багшаа. Баярлалаа шинэ оны мэнд. За багш маань одоо сэтгэл одоо ингээд ангийнхантайгаа хамт ирж ингэж шинэ оноо гаргах гэж байгаа сэтгэл нь ямар хөө байна? Өө их өндөр сайхан байна оо. Одоо миний 19 он төгссөн хүүхдүүд жил болгон ингэж шинэ жилээ тэмдэглээд багшигаа уриад би хүүхдүүдтэйг уулзах гэж өнөөдөр маш их сэтгэл хөөрч сэтгэл өөдөр гिचээлээд маш түргэн одоо юмаа үзэх юмаа үзчих чал тэгэл ирлээ дээ багш. Багшаа ямар ч зүйл хүрэлцэн ирсэнд баярлалаа багшаа. Тэгээд гоё мэнд хөр мэндчилгээ төвшүүлж байгаа юм бид. За ингээд 19 2019 оныхоо төгсөгч хүүхдүүд бүгдээрээ мэргэжил дээрээ амжилттай явж байгаа. Энэ гарах 2024 оны одоо шинэ жилийн баярын мэндийг хүргье. За баярлалаа багшаа. Багшаа би таныг ширээр нь өргөдөг. Ийшээ явна. Гэсэн. Эхлэг байх л дайрж орж ирэх гэдэг юм. Гэхдээ ороод ир ороод. Ягаад ороо ор наашир хохин өнгөрсөө наашир гэрлээ. Энэ хараа гэрэлтвэ гэдэг хүн ганцаархан үлдэж мэлт гэдэг. Ийм муухай Уг нь зохион байгуулагч байхгүй. зохион байгуулагч нь хамаагүй шүү дээ. Энэ бас өмсөж ирсэн хувцсыг би л авдаг мэдэхгүй юм байна. Харж байгаагүй. Хараагүй юм байна. Юу вэ? Юу? Ямар ямар стил хэлээ? Мэдгүй. Аа мэдгүй стил. За, стилийг тодорхойлох юм. А нөгөө нэг уг нь энэ маань юм том бүрэнгээ болох хэвчээс ахгүй харууд шиг. Тэгсэн чи яг солонгос авгаа шиг болсон. Тэгэхээр жоо шуугаад өсөө манай Barber House явна гэж маань. Нүрэг маань Barber House-ын бүртөө маань. За ингээ реклам болоод яваад шүү. Энэ Barber House нь хаана идгийг баг хэлэх нь болгүй. Тумсаа бодуулж явж байгаа. Гів гин төмсөг хувцгүй болоод тэгээ нэг дэлгүүр ороод авчихсан. Хэнийх юм? Аа, эднүс эдний эднүс Бүгдийн бүгдийн дэлгүүр. тий. А гутал нь анигийнх. Гутал нь өөр хүний юм байна уу? Хүний гуйж төсөн юм уу л гол нь хэлмээр байна гэдэг. Байхгүй юу? Чийлэнд. Үгүй чамааг оруулаа та. Би гуйлагчтай ирсэн юм а. За энийг яахгүй. Дараа нь За баярлаа. За За, сайн за. баярлалаа. Хүмүүс огтод ажиллаа сайхан хийчихв те. За баярлалаа. За дараагийн үн одоо удахгүй ороод ирэх бах уу. За ингээд ямар ч гэсэн бүсгүүчүүд маань сайхан бэлдэж ирсэн байна. Дараагийн энэ юу вэ? Юу сумын засаг дараа гараад ирв. Нааш. Нааш. Юу вэ? Йоо, юу вэ? За сайн байцгаана уу. За шинэ оны мэнд. За шинэ оны мэнд. За сайхан баярлж байна уу? За одоо баярлах гэж явж байна. За. Гайхалтай. Юу вэ? Ямар стил имиж бүрдүүлж ирсэн бэ өөрөө? Энэ Met Gala гэсэн баха тий. Аа тийм үү. Met Gala гэдэг. Met Gala-гаа ойлгосон уу юу? За ерөнхийдөө Met Gala-г бол би л ойлгохдоо тийм өвөрмөц, сонин содон тийм стилийг бүрдүүлнэ л гэж ойлгоод байгаа шүү дээ. Яг сайн бас гүйцэд ойлгоогүй ч юм магадгүй л дээ. За. Энэ шилээ панаас олчоо. Энэ бол бүгдээрээ ингээд хүнийхээ хүнийх. Хүнийхээ за хин хинийхээ зүгээр шууд нэршлээ явчих те. Хин хиний явцсан. За энэ бол авсан юм аа. За авсан өө. За тийм авсан. За энийг бас авсан юм аа. Өө чи авсан юм шүү. Тий. За энэ бол байсан. За энэ бол манай эгчийн гутал. За эгчиг. За энэ амьсаг бас авсан. За. За. За за гайхалтай. Гайхалтай хувцас авч бүрдүүлж лүк бүрдүүлж ирсэн байна. За баярлаа. За ширэнд нөржин шинэ оны ивент сайхан баярлалаарай. За дараагийн зочин маань одоо удахгүй ирэх гэж байна. Дахиад Фауэй уран бүтээлийн нэгдлийн ээлжид дараагийн дахин нэгэн уран бүтээлч үзэсгэлэнт бүсгүй. За Номын Эрдэнэ томоо маань ирсэн байна. За шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. За сайхан баярлалаа. Баярлах гэж байна уу? Сайхан баярлах гээд ирлээ. За үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Баярлаа. Чи ч гэсэн үзэсгэлэнтэй А би тэгээд тэгээд байгаа юм аа. За за. Энэ гайхалтай хувцас нь энэ ёо энэ юу вэ? Зүлт нь цуг юм байна те? Шууд тийм дресс. За энэ хэнийх вэ? Минийх. Яг ингэж асуу гэсэн юм аа. Яг хэд юм бэ шүү дээ уг нь гэхгүй. Тэг хэд юм бэ биш үү? За энэ хэнийх юм бэ? Минийх аа. Би яг энэ шинэ жил зориулаад авсан юм аа. За хаанаас авсан бэ? Аа Ярмаг явах замд байдаг. BB Body Beauty Coach лээ. Тийм тийм газар. Реклам болчлаа хасъя. Аа за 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 үнэхээр үзэсгэлэнтэй байна. Хэдэр авсан? 195 мянгаар авсан. Манай Фоогийнх юм бол амар үнэхээр бэлдэж ирсэн юм те. За за. За ингээд ширээнд нь урьж гин сайхан баярлалаарай. За баярлалаа. Чиг сайхан гөрөөгөрэй. Тинчээ нэртэй нэг нэрээ сайхан хаагаад олоод суучаарай. За. За үргэлжлүүлээд нэгэн эрхэм өвөө юу юу вэ? Энэ юу настай хүн бэ? Энэ юу настай хүн ороод ирвэ? Юу вэ? За сайн байна. Сайн байна баха. Юу вэ? Манай анги нэмко шүү дээ. Нэмс за. За шинэ оны мэнд нэмж оргол та. Шинэ оны мэнд. Их том найруулагч болсон сурагтай. За. Уран бүтээл өндөр. Уран бүтээл гайгүй. Саяхан Солонгос яваад нэг уран бүтээлд ороод ирсэн тий. Тий. Аа гайхалтай. За энэ юу вэ? Юу вэ? Дайнд явах гэж байгаа юм уу? Яах гэж байгаа юм бэ энэ одоо? Харин тийм ээ. Дайнд явах гэж байгаа юм. Өнөөдөр дайдах гэж байгаа юм нэрээ. Үнэхээр үргээ төв. Ангийнхан мэдэндээ тий. Тий, өнөөдөр дайтнаа. Ари өөр юмтай дайтнаа. Нэг юм ширээн дээр нэг юм шир шилтэй бор юм байлаа. Тэрнтэй л дайтна да. Өө шууд ингэ хэлж байгаа юм тий. За за гайхалтай. За энэ энэ гайхалтай хувцас нь хэнийх вэ? Энэ манай нэг стилист ихчих. Тийм. Тэгээ цуглуулганаас нь гуугаад авцсан. Тэгээ стилист ихч бол гоё гоё хувцастай юм шүү. Дараа нь бас надаа бас гуйлгуул харилцуулаад өгч өгөн. За за үнэхээр гайхалтай байна. Өөр хүнээс гуйж төсөн юм байна. Тэр минийх. Аа за. Ямар гоё юм бэ. За за баярлалаа. Чамд юм байна. Надад юм байгаа байгаа. За за сайхан баярлалаа. За сайхан баярлалаа. За. За яа энэ хүнээс би яагаад идэм юм бэ? Йоо за за. Сайн байна уу та? Сайн байна уу? Оо ямар гоё зөөлхөн олоотой болсон. За чи харин ямар өөр болсон юм. Аа за. За. За за шинэ оны мэнд ямар ч шинэ оны мэнд. За баярлалаа. Хай чи эйгүү ямар амар зохион байгуулалттай юм бэ? Амар зохион байгуулалттай юм байна. Баярлалаа. Ингэж л зохион байгуулалт юм да. ЗБ яваамаа бас. Юу юм бэ? Энэ бичлэг явж штэ. За за өөрийн чинь сайхан гайхалтай лүк. Ямар учир утгатай, учир жанцтай. Вэ би нэг бэлдэж амжаагүй юм аа завгүй тэгэл яг тэ тэгэл байгаагаа л өмслөө. Энэ тасгаар сайхан гонч хэнийх вэ? Йоо эн чинь юм шүү. Юу хэд юм бэ юм уу? Гүй хэнийх хэнийх гэдэг нь. Энэ чинь нэг юу ихгүй. Манай байгууллагын ихгүй. Оо за. Чи жоохон зайтай явах наач пөргөж шүү. Ваа гайгүй мэдчих. Манай байгууллага ихгүй. Тэгээд яг тэ тэгээд байгууллагын нөө нэг юм дотоод юу гэх юм бэ? Агуулгаас ингээл гол гаргаад ирлээ шүү дээ. Хар гонж. Байгуулгын юм шамшигдуулсан байх шүү. Байгуулга. Байгуулга тийм зөв байгуулга. Галийнхаа за за. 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 За юм яар яар юу гэж. Өдгөө болцсон. Аа за. Бадинг бас байгуулгах уу? Тэгээ байгуул. Одоо ерөөс минийхээс байгаа юм гэвэл шүү дээ. Юу ч шудаг хэлчих зэ. Миний подолк нь, миний бандаж байна, миний теле байна. За тэгээ тийм. За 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 за. Ингээл дандаа. Ийм гоё шудраг. Ингэж л амьдэрч штэ. Амьдрал ийм л юм. Аа юу. Одоо гомдол мэдүүлэх гэдэг юм шиг. За за шинэ ширээнд нь урьж байна. За баярлалаа. Сайхан баярлалаа. Хаашаа хитэн нөмрийн ширээнд сандал дээр юуд суугаа асуу гэсэн. Нэр нь байгаа. Нэрээ өөрөө олоод нэрээ мэддэг бол те. Тий. Хаашаа за. Бас бичиг үсэг мэдсэн сурстай. За за. Дараагийн хүн байна уу? Байхгүй юу? За за. За манай ажлын хамтрагч байгаа юм аа. Усаф гэдэг нэг юм ажиллаулаад байгаа хөлтэй. За бөхөг өрж байна бөхөт. За шинэ оны минь. За шинэ оны минь. За өөрөө байна. За. Сайхан баярлж байна. Өдөр шинэгүй л уулзч байна. За би нэг Тэрч та хоёр бинээсээ хойд чинь дөө. За тэгээ өөрөө ярьчихгүй юу дөө. Өөрөө ярьчих. Энэ юу юм? Санаач юу байгаа гэж. Энэ юу энэ энэ Одоо ингээд тэ. Одоо хинийхээ явцсан шүү дээ угаасаа хинийхээ. Энэ юу? Амар хэлэхэд би амар эвгүй байна гэж. Оо би бүр угаасаа надад өөр юм аа. Энэ бол юу манай бэрийн нөгөө free size гоё пижак байна. Тэ. Бэрийн За ингээ энэ зүйлт бол минийх аа тийм. Нөгөөтэй энэ өмд болохоор нөгөө маа тийм гээд дүүгийнх байна. Читэр шүн дүүгээс өстө шүн амрааг өстө уучлаарай. За энэ бол ахын гутал байна. Энэ ахын гутал тэгээд. За энэ аксессуар бол за энэ минийх энэ эмээгийнх. Голынх нь эмээгийнх. Тэгээд энэ бол тийм бэлгийн замаар ирсэн манай уяал бэлгэлсэн тэгээд. Тэм цамцна. За өөр тэгэл болно шүү дээ. Тийм мак зак юу баа. Ийм сая шинээр авсан. Бандаж нэнийхээ эдэр. Бандаж минийх. Номсоо тайд эдэр. Бижиг бол бижигээс бол гэхдээ арай гайгүй байгаа шүү дээ, тий. Аа яг вэ яг вэ. Анд бол яа. За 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 баярлаа. За за. Сайхан баярлалаа багш. За. Сайхан баярлалаа. За за. Ингээд инхүү дуусгая. Одоо хамгийн сүүлд ундрал маань түгжрээд ирж байгаа гэсэн. Одоо удахгүй ирэх байх. Ирэхээр нь бас асуучнаа, хэлжнэ. Ундрах цасан гоёлтой очлын гоо илрэл ум түмэн оддыг шагиулсан Тэнгэрийн мөнгөн зааснаас буцааж болохгүй амьдралын хөгийг шиг нэмсэн уурал их оронд минь шинэ он шинэ жил айцдаг гэлээ. За ийхүү манай шинэ жилийн За одоо сая баяр маань бол ёслол төгөлдөр эхэллээ. Тэгсэн ч нэг хүн бол хоцорч ирсэн. Уржин Бадмын ундрал гэдэг хүнийг нэг хүү ярилцлаганд урьж байна. Ярилцлага. За шинэ оны минь. Баярлалаа шинэ оны минь. Чам ч гэсэн шинэ оны минь. За үнэхээр гайхалтай үзэсгэлэнтэй харагдаж байна. Баярлалаа. За яагаад хоцорчвоо? Аа хүндэтгэх шалтгаантай шүү. За. Би нөө өөрийнхөө киноны монтажийг дуусгах га тэгээд хоцорчлаа намайг уучлаарэ. Ангийнхнаас уучлах гэж байна. За. Урлагийн хүн угаасаа завгүй байдаг. Гэхдээ энэ өдрийг бол хоцорч болохгүй гэсэн маш хатуу дүрмтэй байсан. За одоо явах хэрэгтэй. За ямар ч гэсэн хувцсныхаа лүкийн талаар гоё. Ямар гоё юм бэ? Юу вэ? Beatles-тэй юм уу ааши? Яа. Юу вэ? Beatles-тэй юу? За хүн чинь ингээд те хараад надад бэлдэх ганцхан цаг байсан. Яг үннийг хэлгээд би нүрээ яг ингээд хар ингээд тэн тавьж байгаад ингэсэн байх. Тэгээд нүдээ ингээд будчихж байгаа. Тэгээд энийг болохоор манай ажаа аав хоёрын нэг хийж өгөөд энийг ээж маань хийж өгсөн юм. Вүү хийж өгсөн гэж. Хуучин балажиг маань юм болгосон баярлаа. Ваа. Гайхалтай. Ундралынхаа гэр бүл. Гэр бүлд нь баярлаа, баяртай. За. Ширээнд нь урьж. Одоо ингээ хоцроод ирсэн угаасаа гуравтай, торгуултай, ойлгомжтой. За. За сайхан өчиг сайхан өнгөрөөрэй. Жижигсэн. Хөрх харагч. Ваа, баярлаа. Ингээд минь намайг сайхан хөөрхөн гэж хэлсэн тав дахь хүн. За баярлаа. За ингээд дараа нь байж байгаад уулзцаа. Би ормоор санагдаадсэн. Баяр та. Миний хамгийн хамгаас хайртай шамнартаараа өнөө орой ингэж шинэ жилд нөрөгдөж нээлтийн үг хэлж байгаа нь надад сайхан багтмаар байна. Тэгээд 2024 онд бүгдээрээ илүү том амжилтыг бүтээцгээе. Илүү бие биендээ тусалсан, илүү бас анги хамт олноороо өшөө дэшээ өдөрт бандцгаая. Тэгээд шинэ он шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Хор баяр хор дагуулсан Дунцаа мөнгө үдээ. Чамрүүгээ ишиж сагмын дээрээс хайж чамрүүгээ ишина сагмын мөнгө баяр дэнч адгүйтэй даавал шинж адууцэн хуучныг батсаа шин бүхэн ихлэх цаг шин хожон соригдсан на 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 на. Шингоно амраха Шингон бидэн рүү асүй. Хор баяр хор.